Нийтийн 0 хийжсэн. Тийм. Гэтэ Японд амар цэвэрхэн. За Саша Грей. Тэгээ чи зүгээр үнэн л гэж хэлчихгүй. А сайн уу баясан. Аа савна намайг Түшин Баяр гэдэг. Тэгээд бит хоёр би бинийгээ танихгүй өмнө харж байгаагүй. Тийм хүмүүс байгаа. Сайн байцгаана уу? Намайг Янга гэдэг зөвлөө гэдэг. Яа, бит хоёр би бинийгээ ерөөс танихгүй анх удаа харж байна. Тэгээд анх удаа тоглох гээд ирж байна гэд. Сайн уу? Намайг Ануужин гэдэг. За, намайг Цэлмэн гэдэг. Тэгээд бит хоёр өнөөдөр анх удаа уулзж байна. Танихгүй усуд байна. За тэгээд амжилт. Өөрийн чинь биеийн аль хэсэг хамгийн секси вэ гинэ. Цэжний үс шүү дээ. Тэг чөтгөр бөм гэж. Би ингэж харж байна. Хөл. Хөл бах та. Би өөртөө болохоор За. Зөв. хөөх гэж үздэг. За, за окей. Энд чи өөр юм оруулах хэрэгтэй. Яагаад харуул маруул гэдэг чинь. Тийм nice биш үү? Тийм амар тийм. Сексиж байсан хамгийн гаж газар. Гаж гаж газар бол надад бол биш санагдаж байна. Нийтийн 0 хийжсэн. Тийм. Гэтэ Японд амар цэвэрхэн. Нэрш асуудал байхгүй. Мангар цэвэрхэн Монголынх шиг тийм биш. Краш. Шинэ жилийн юм нөгөө юу байсан. Амар олон хүмүүс байгаа штэ тий. Тэгээд ингээд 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 баахан хүмүүс ингээд бужигнж байгаа штэ. Тэгээ тийм газрын хувцсны хувцс солих өрөөнд. Тэрний амар гэтээ жоохон юм айц сүцтэй юм лээ. Амар олон хүн байгаа болохоор. Ээж нэг үзчихвэл сумнаас. Ярих хэрэггүй. А хоёулаа threesome хийвэл нэг нь хэн байх вэ? Аа fuck. За Саша Грей. Тэг чөтгөр бөмөд Энэ дотроос энд байгаа хүмүүс. та гэдэг. Чи драгонтой. Оо. Тий. Matrix-ийн заяа. Нөгөө Trinity гэдэг эмэгтэй дээ шүү дээ. Тэр жүжигч чинь. Гэтэ яг залуугаар нь шүү заяа. Хөгшин одоогийн байгаагаар биш залуугаар нь явчих. За. Бит хоёроос хэн илүү царайлаг секси бэ? Угсаа алгамжтай нөө. Яа. Яг тийм хөрх хүмүүс тий. Надад яг ингээд ингэж байгаад ингээд чихэг гаргацсан амар таалагдаад. Орж ирэхээр амар хөрх харагдсан. Би. Аа яагаад гэсэн бэ? Яа. Өөртөө хайртай болохоор. Би л хатаа тэгэхгүй юу? Тийм үү. Тийм тийм Үгүй уул нь хүмүүс намайг л царайлагддаг. Яа, уул нь л за яах вэ? Гэтэ яг энэ удаад нийлчихье дөө. Хүмүүс үзэж байгаа юм чинь яах вэ? Окей. Хосууд ер нь хэр их секстэх ёстой гэж боддог вэ? Хэрэг үү? Аа, энэ үн дээр бол хүнээс шалтгаалгах. Гэтэ баланс чухал та. Тэгээд тоогоор хэлвэл үү? За, тоогоор хэлвэл. За, 7 хоногт нэг юм уу хоёр ах хангалттай л ч Хосууд уу? хосоо тий, хосоод. За энэ маань гэтээ би амар нарийн дитейл нь ярьчих. Яагаад гэж юм гэхээр ингээд урт хугацаанд үргэлжлэнэ. Ингээд хөшрөөд ирэнгүүт ер нь ингээд 0 болохгүй 1 2-ороо л үргэлжлүүлэх тусгай шүү тий. Тэгвэл ингээд нэг урт хугацаанд 60 хүртлээ maybe аа. Хосууд чинь тэгээд тогтмол ах хэрэгтэй шүү дээ. Тоогоор хэлвэл 7 хоног. 7 хоногт. 7 хоногт 14 удаа. Өглөө оройд дооч. Чадлаараа л юм бодоо. Өдөр бол. Хамт амьдардаг бол тэгэл өдөр болгон тэгдэг байлгүй. Тэх байх л гэж бодож байна да. Can't get you off my mind. Those little things you do, so sexy, it's a crime, darling. I'm so into you, and when you're not around, that's when my sun goes down. You are the sunshine in my life. Чамд хідэн дөрөг өгвөл надтай унтах вэ? Эсвэл чамд юу өгвөл? Би эмтэй юу? Эмтэй үнтэй юу? Унтахгүй дөө. Унтахгүй шүү дээ. No. No way. За. Начаас амар харагдчихна. Би өөр найл болох идэхгүй. Хэр юм бэ? Амар. За шинжин сиднэ би найз захинтай хүн байгаа. Тэгээд хайртай их нэртэй хүн байна. Тийм за найз охин. За би яг ингээд дүрээд үү. Бүгдийг нэгдсэн тий. Яа, миний ордыг та бүү та ёо. Буруу таваад идэг нэ. Миний ордыг та гинэ. Өө энэ ихтэй амар чичирдэм юм өөр. За юу юм болоо? Арслан юм болоо. Яа, амар тогтсон. За идэд. Мэлхий байла. Яа. Хүүх, энэ бүр амар юм байна. Өөр юм бодох хэрэгтэй гэсэн. Өөр юм бодоорой. Хонь. Үгүй. Юу? Бомб. Бомба. Тий. Тийм ордог. Баг. Хумх гэдэг. Хумх. Тий. Бомб. Пүү. Яа харагдаас амар тийм амархан биш юм байна. Жинлүү. Арслан орд. Би тийм орд байдгийг ч мэдгүй ч гэж. Яа. Гэхдээ энэ ямар амар юм бэ те. Амар. Хариулсан л дээ. Тийм. Гэт чи ойлгох юм байна. А би гайгүй халуунаас ээж чаддаг энэ. Миний насыг та буруу таавал ид. 22. 22. Үгүй. 21. 22-тэй гэлцдэг гэж. 22-тай. No би хортой. Тэгээ чи зүгээр үнэн л гэж хэлчихгүй. Тэгдэг байж тээ. Гэтэ халууны хувьд бол халуун юм байна. Яа нэ үйлчлээ шүү дээ. Би зодсон юм шиг үйлчлээ шүү дээ. Би нэр ямар амар нөлөөс гараад байна. Миний насыг та буруу хариулал ид. Яа, 21-т. Тийм. 21-тэй. Энэ ямар гоё асуулт вэ? Үйлээд. Хамгийн гоё секс чинь хаана хизээ болж исэн бэ? Надаа ярьж өгөөрэй. Сингапур пул дотор. Би үс эдвэргээ нараад. Би зохиочж байгаа бөө. Гүү штэ. Нэр гэсэн шүү. Гэрт нь байсан тэр хүний. Тэгээд Аав ээж нь хамт байсан. үгүй байгаагүй. Аа байгаагүй тий. Байгаагүй. Гэрт нь байсан. Тэгээд тэр тэр хүний ер нь ингээ нөгөө өөрийнх нь ингээ мэдрэмж нь айгуу гоё. Надад өгдөг мэдрэмж нь гоё. Юу юм секси нөө? Бүх талынх нь. Аа за. Тэгээд сексийн мэдрэмж нь ч гэсэндээ гоё. Энэ настай байсан юм бэ? 19 настай. Шинэ жилээр. Маа гэрийнхэн байхгүй. Гэрийнхээ үзэж ойлгочлаарай. Гэрийнхэн байхгүй. Тэгээд яг 31-ний орой. Шинэ он гарч ирсэн болохоор Тий. гоёсэн гэж. Миний уруул дээр үнс эсвэл ид. За энэ яг нэг юм за. Аа. Энэ цэлмэн буюу энэ залуу шийдэх байна. За чи тэгээд энэ залууг шийдсээр хийх хэрэгтэй байгаа гэсэн. Цэлмэн үнсгээр шийдвэл чи би л доогоор өмсөх хийх хэрэгтэй гэсэн үг. Аа үгүй бол би идэх юм уу? Тий. Аа тийм үү тий. Ямар хэцүү юм бэ? Аа зөв зөв би одоо үнсий гэж шийдвэл илээ хулан билээ халуун билээ. Ану Ануу илээ sorry. Идэх юм биш үү? Зөв. За үнсчий да үнсчий. Хөө. баярлаа. За жаахан идэх юм уу? Үгүй. За за за. Зүгээр уруул дээр Зүгээр үнсээд дээр аваа. үнсдэг. За за за. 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 Окей. За. Цэцэн хэн хэнд нь хараагүй л байлгүй. Надад арга шийтгэл Хоёр дахь өдөр ямар амар. Хил хорсож юм. Нүр булах. Үнэхээр Юу гэж идчихээ. За баярлалаа. хэдэн хүнтэй онцож байсан бэ? Гэнэ. Хэд ичэн хэр за Гайгүй юм шүү. 20 гаруй. Аа зөв зөв зөв. Би энэ хүнийхээ хүний юунаас сууж болох юм уу? За хөлцөж болох. Би нэг балгачаа өглөө. За. За ах нь бүр хэцүүдл. Багасгаж өглөө. За ёстой ми. За мэдх юм байна гэж. Эмэгтэй хүн яг энэ талаар яриад амар муухай хаа. Тэр үе дуугаа эдсэн дээр гэсэн. Гэтэ чи яагаад юусоо ингэ зовхгүй байгаа? Зовж ин дотроо зовж ин. Би бараг өвхөж байна. Ямар төрлийн зааш үйлдэлийг хизээч тэсэхгүй вэ? За зан ааш бол байх. Үйлдэх юм бол ингээд нөө. Ингээд суугаад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Бага ингэ. Тийм хөл мөл ингээд хөдөлгөөд. Тийм юм та. Зөө нөө амар мэдэмхийрээд байдаг занд амар дургүй. Яг ингээл орж иртэл. Өө наадах чи ингэ нөө наадах чи тэгнэ гэдэг занд л дургүй. Эрэгтэй хүнээс гэсэн үү? За за тэгвэл эрэгтэй хүнээс тийм тий. Угаасаа эрэгтэй сонирхдаг л байна. За. Нэг тийм нөгөө нэг хитрхи дураараа байхад амар тийм Яагаад? хитрхи. Үгүй нөгөө нэг юм зүгээр өөрөөрөө байх биш ингээд нөгөө нэг инч болохгүй, тэрч болохгүй, инч болохгүй гэдэг. Шааг өдөртмаараа өдөртөх гээд байгаа юм шиг. Тийм жоохон токсик харилцаа гэх юм. Тийм үү? Тиймэрхүү ер нь зан аршинд жоохон дург байх. Тийм. Яагаад? Арай хитрхи. Хитрхи. Хитрхи яасан. Тийм харилцаанд орж ирсэн юм уу тийм? Тийм орж ирсэн. Аа, Тэр залуудад чи нэг үг хэлчихэж. Наад оёрхож байгаа охиноо бити зоогоорой. Шүү. Зүгээр л агаарэ. Тийм. Can't get you off my mind. Those little things you do. So sexy, it's a crime. Darling, I'm so into you. And when you're not around, that's when my sun goes down. You are the sunshine in my life. За баярлалаа. Татайлаа. Тэлцэн татэлээ. За за thanks. За.